Сайн байцгаана уу? Unsaid Reaction-ы маань дараагийн дугаар эхэлж байна. Энэ удаагийнхаа дугаараар гэж аймар удаж бодчихсон. Олон юм яриад явах уу энэ тэр гэж юм. Одоо удахгүй наад тэр идэх юм. Үгүй, цэнгэлдэхгүй байна. Одоо энэ дээр л хий та. Тэгээд за гайгүй байх уу. Өнөө маргааш та яг гоё честний гоё гарсан дуу алгаа. Тэгээ одоо удахгүй Сережа тоглолттой гэж байгаа болохоор бид тэр ингээд Сережагийн сая шинэ засагсан дуун дээр хий гэж. Тэгэхдээ 8 өдрийн өмнө юм байна. Тэгэхдээ зүгээрээ за бүгдээрээ Сережа Кайро гинэ. Дулаахан цас гэдэг нэртэй ийм дуу гарсан юм байна. За, сонсъё. Хүн янз. Арай чанга. Сережа Кайро. Кайро шинэ артист. Сонсч ирсэн юм. Би чамайг хаяа сандаг. Бусдаас нууцаар. Одоо чамтай тан би энэ нууц. Хайртай бол хайртай байсан байж. Хэлсэндээ байж өрсөндөө уuna. Харин жигийн төрөгч нь арьсныхаа цаана. Авсандаа чорохтой чи хэн байснаа нууна. Чи бол дулаахан цас. Жирэ чамд өгтөрө толоосон цас. Чиний дэргэд байдаг бүх юм болох юм шиг санагддаг байлаа нохон бас нолийн цас. Чи миний биш байж. Зүгээр миний ээж байв. Би дугаар номер тэд байж. Бэрэ усагаа чи байв. Зомби дурласан гэсэн үг үү, тийм үү? Яг энэ хэсэг ямар гоё. За, одоо ярилцгаая. Аймар гоё санагдчихэв. Энэ Сережа аймар гоё хоолойтой. Тэгээ сериосоо би яг сексигээ бариад дагнчлаа шүү тийх үү? Секси яаж хийдэг юм болоо гэж. Үгүй, одоо ингээл нэг юм аймар нэг сексигээ ингээд нэг стил имиж болгочлоо шүү. Дуулж муулж байхдаа нэг тий. Яаж Ах тэгэл охидод одоо крашлал аймар. Үгүй, Сережа гэхдээ охидод крашладаг байхаа жоохон. Тэгээ хэн крашлах юм? Хүүхнүүд крашладаг байхаа. Аа тий аймар мэдээж үгүй, харин тий тэгэл мэдээж хүүхнүүд крашлж байгаа юм чинь тэгэл дуулж муулж байхдаа нэг аймар бүдүүн хоолойгоороо дуулж муулснаа аймар тэгснэ нэг эвгүй эвгүүлэл гаргаад байгаа юм нэг. Тэр түмэд байгаа хэрэгтэй. Хоолойны өнгө бол гэхдээ үнэхээр гоё юм тийм. Тэгээ нэг байгаа байдал нэг угаасаа нэг өөрийгөө ойлгоцсон нэг сексигээр дагнацсан угаасаа охидод намайг крашладаг гэж үг. Тэгж юм. Дахилтных нь хэсгэн дээр Кайронд дуулсан юм шиг. Тийм байна. Тэр нь аймар гоё юм. Тэр нь аймар гоё орж ирж байна. Тэгээд дууныхаа үгнүүд бас аягүй гоё сонсогдож байна. Тийм. Наадас үг нь бас аймар. Тэгээ хоёр гурав дахь сонслтоос эхлээд яг үгэн дээр анхааръя тий. Одоохондоо болж байгаа vibe-ыг мэдрэл. Гэхдээ яг үг нь гэхдээ аймар гоё ер нь санагдлаа. Хальт ингээд анхны удаа сонсож байгаа гэхэд гоё аймар гоё. Клип нь бол зомби дурласан. Тоглосон болохоор долоодог шагналтай. Тоглосон тоглоом бүр дараа нь том шанаатай. Ай эрт эцэн шүлгэн захианд дэргэд чинь байхдаа би daарлаа дахиад. Тэгсэн ч би чам руу яарлаа яагаад яг одоо яагаад шуналтай байж би шуурган дунд чалбархан мэдэрсэн хайрган дайнд чалаар нэг асгарсан шалдан бодол явмаар байсан чамд шалтаг олсон ус суртал өмнөх ирдэг ухаан бол ойлгомжтой ухаан алдатлаа хайраас чиний орсон. нэг одоо бодит амьдрал дээр яг л гоё дуу юм. Гэхдээ Сережад нэг ер нь Сережад нэг аймар дуртай биш шүү дээ. Гэхдээ энэ дуу нэг аягүй дажгүй дуу шүү Тийм дээ. гоё дуу. Нэг аягүй тийм хөөрхөн дуу шүү дээ. 11 сарын 1 юм биш. Хааны. Степ Арена гэнэ. Манай найзууд үзнэ л намайг үзэхгүй. Хоёлаа энийг үзэхгүй. Би угсаа энийг үзэхгүй шүү дээ. Өөрөө үзнэ. Хааш үзэх үү? Хм? Хаа. За тийм. Тэгсэн 2 3 сонсохоор бас Гоё юм гоё аа, тийм. шүү дээ, тийм. Аймар гоё орж ирж байгаа байхгүй. Тийм ээ. Ocean Grey. Энэ одоо энэ клип нь болоо задлах юм бол юм хайгаа явна. Каста? Тэ? Үгүй ингэж байгаа байхгүй. Би ч угаасаа зомбирсан за юу. Тэгээд наадах чинь зүгээр яг хөө зомби таарчих вий гэдэг нэг барилга барилга шалгадаг шүү дээ. Тэгээ байсан минь харагдсан. Би чамайг хаяа Sunday. Барилга шалгаж бүгдээ таарч байгаа байхгүй. Одоо чамтай тань бидний нууц. Хайртай бол хайртай барьсан даашаа хэлсэндээ байж өрсөндөө уuna харин жигийн төрөгч нь арьсныхаа цаана авсандаа чорохтой чихэн байснаа нуuna. Чи бол дулаахан цас. Жирэн чамд өгдөрө толоосон цас. Чиний дэргэд байдаг бүх юм болох юм шиг санагддаг байлаа нохон бас нолийн цас. Чи миний биш байж. Зүгээр миний ээж байв. Би дугаар номер тэд байж. Миний усаагаар чи байв. Гурван сонсвол бараг сурах юм. Сережа нэрээ Секси яа тийм байна. Секси гэнэ. Одоо нэг юм харсан юм яа. Тоглосон болохоор долоодог шагналтай. Тоглосон тоглоом бүр дараа нь том шанаатай. Ай эрт эзэн шүлгэн захианд дэргэд чинь байхдаа би daарлаа дахиад. Тэгсэн ч би чам руу ярлаа яагаад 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 яг одоо яагаад. Шуналтай байж би шуурган дунд шалбархаа мэдэрсэн хайрган танд шалаар нэг асгарсан шалдан бодол явмаар байсан чамд шалтаг олс ус суртал өмнө хэртэй ухаан бол ойлгомжтой. Ухаан алдатлаа хайрласан чирээ орсон мамукасан. Дүүрний уралдаан. Цас гэсэн чинь аюу. Энэ Гоос. Кино мөн. Кино шиг клип байна. За Сережагийн тоглолт 11-р сарын 1-ний өдөр Степ Арена тоглох юм байна. Тасалбарыг зөвхөн Портал цэг юм байна гэнэ. Эрэгтэй хүнд үзэсгэлэнтэй гэдэг үг зохино гэж бодсон. Зүгээр дуугаа хийлдээ хаашаа юм бэ кино хийгээд хаячихсан байх. Харин кино хийсэн юм шүү дээ. Яа энэ аян яа гээд байгаа юм бэ гэнэ. Үгнүүд яаж ингэж гоё сонсогддогийг. Охин нь ямар хөөрхөн сайн жүжиглэсэн байна. Тун содон клип болж баяр хүргэе гэнэ. Шинжлэх ухаанд сонирхолтой түүнийг ойлгодог аливаа шинэ охин мэн. Сережа single юм уу дандаа бүтэлгүйт дурлалын дуу дуулаад байхаар эхнэр авахгүй шүү дээ. Эхнэр гурван хүүхэдтэй гэсэн шүү Сережа. Үгүй шүү дээ, тэгдэг байгаа. Үүрэн нэгс ярилцлаган дээр тэгсэн байсан шүү дээ. Тэр чинь зүгээр тоглож байсан гэсэн. Оо, тийм баха. Тийм байсан бол манай хэн тэр юм анз тий. 8 өдрийн өмнө гараад 240 мянган хандалттай. Тэгээ би бүр гайхаад байгаа юм. Яагаад Худлаа л ярьж харин байгаа. би худлаа гэдгийг мэдсээр би яагаад итгэж вэ? Тийм л гэнэт тэмтгий гэнэт хамаагүй охин байх. За, ёстой гоё дуу болсон байна уу? Манай хэнтэй амьдардаг юм мэдсэн. Одоо тэр хоёр салцсан юм. Салцсан. Энэ би чамайг хааяа санадаг, бусдаас нууцаар одоо ч амтагдана бидний нууц. Хайртай бол хайртай барьсандаа шаана. Хэлсэндээ байж хөрсөндөө бууна. Харин жинхэнэ төрхөг чинь арьсныхаа цаана. Авсандаа ч орохдоо чихэн байснаа нуuna. Чи бол дулаахан цас чихрээ чамд өгөөд өөрөө долоосон цаас. Чиний л дэргэд байвал бүх юм болох юм шиг санагддаг байлаа. Нохойн бас нойлын цаас. Гоё дуусан байна уу? Энэ дууг бол За, энэ гэхдээ гоё юм байна уу, гоё юм байна. Таалагдлаа. Сережа нэг дуртай биш ч гэсэн энэ дуу таалагдлаа. Сережа тэгэхээр жоохон ийм нөгөө нэг хүүхнүүдийн одоо жоохон тийм нэг Юу гэж? муухай юм л гэдэг боллоо. Угаасаа үнэн шүү дээ надад хэлэх гэж байгаа юм чинь. Тийм тий? Тийм. Ойлгож байгаа хүмүүс. Хүмүүс ойлгож байгаа шүү дээ. За, өнөөдөр одоо ингээд бид хоёр ерөөсөө гэж байгаа юм. За, тэр юм яриа яах вэ? Тэгээд одоо ингээд өөр ингээд та нар ингээд өөр гоё дуунууд байвал бид тэр санал болгоорой. Бид тэр нөгөө нэг ойрд нөгөө бичлэг хийгээгүй болохоор яг ямар дуун дээр хийх үү гэж жоохон ингээд тээнэгэлз Тэгээ би гоё гоё дуунууд бол олсон. Тий, гэхдээ яг бид нар чинь гоё залууг бас олсон. За, тэд нар чинь гэхдээ гараад уулзсан байгаа байхгүй юу? Хамгийн одоо ойрхон байгаа нь энэ. Хамгийн ойрхон одоо тоглолт Монголд нь болох гэж байгаа шинэ шинэлэг нь одоо Сережа байлаа. Тэгээ бид тэр Сережа сонгосон. Тийм болохоор гоё санал болгох артистууд байвал доор бичээрэй. За, баяртай..